Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Үндэсний хангамжийг нэмэгдүүлэх, чанар аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуй үйлдвэрлэлийг дэмжих төр хороо байгуулах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2022 оны 07 дугаар сарын 5-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж, эцсийн хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр үйлдвэрчдийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн. Үйлдвэрчдийн бодлогын байнгын хор 2022 оны 7-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Батэрдэн Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-3 заасны дагуу төр хорооны бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн эс бямт цогтыг нэмэх талаар дахин санал хураалт явуулах санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доош хүн дэмжсэн болно. Төр хороо байгуулах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн тухай асуудлыг хэлцээд чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж олонхын дэмжлэг авсан саналуудыг тогтоолын төсөлд нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дараалал, хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийсэн болно. Улсын хурлын гишүүдээ төр хороо байгуулах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн талаар үйлдвэрчдийн бодлогын байнгын хорооны танилцуулгыг хэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.